Тэгэхээр хуралдаан эхлэх товыг намын удирдах зөвлөл гаргаад байсан юм. Гэвч эрт цүрээгүй улмаас хуралдаан үдээс хойш 15 цаг хүртэл төр хойшлоод 16 цагийн орчимд албан ёсоор эхэллээ. Монгол Ардын намын баг хурал 300 гаруй гишүүнтэй хурал 71% эрттэйгээр яг одоо хаалттай хуралдаж байгаа юм байна. Хурлын эхэнд Монгол Ардын намын дарга инх төвшин үг хэлж түүний дараа Монгол Ардын намын шинжлэх хөдөлгөөний зохицуулагч улсын хурлын гишүүн Эрдэнэд илтгэл тавьсан. Сүүлийн 5 сонгуульд дараалан ялагд хүлээсэн улс төрийн томоохон энэ хүчин баг хурлаараа ярих асуудал нилээд их бий. Намын даргын хариуцлагын асуудал яригдаж, шинжлэх хүрээндэж үг хэлэх гишүүд энэ намд олон байгаа юм а. Монгол Ардын намын баг хурлын эхэнд тавьсан намын дарга болон шинжлэх хөдөлгөөний зохицуулагч нарын илтгэлээс одоо товчлон хөргий. Мэдээж хэрэг сонгуулиудын эцсийн үр дүн бидний хүсэн хүлээсэн хэмжээнд байгаагүй гэдгийг би эхлээд хэлэх ёстой. Гэхдээ манай намын 230 шахан мянган гишүүн бас дээр нь дэмжигч олон мянган хүний хамтын тэмцэл учраас сэтгэлийн хөдлөлөөр юм уу эсвэл тодорхой зорилгын үүднээс хандаж дүгнэлт хийж болохгүй гэж үзэж байна. Тухайлбал сонгуулийн үеийн улс төрийн нөхцөл байдал биднээс үл хамаарсан хүчин зүйлс ахиц олд уу цаашид батлах сайн талууд алдаа эндэгдэл авах сургамж цаашдын зорилт нам оршин тогтнох ирээдүйн цагийн улс төрийн авирарын шин хандлага эрх өргөчлөлийн зүгөөс хийж болцсохгүй алхмууд гээд тал бүрээс нь иж бүрэн хандаж үнэлж дүгнэлт чадвал Монгол Ардын нам бид бүгдээрээ хожноо эс чадвас дахин том алдаж мэднэ. Монгол Ардын намын шинжилэл яагаад нийгэмд чухал, яагаад хүмүүст хамаартай тухай сэдвээр нүүр тулан уулзаж асуудлаа ярилцах нь сонин хөвлөлийн хуудасаар хэн нэгнийгээ элдвэр дайрч хилэн дайрч суухаас илүү чухал гэдгийг хүлэн зөвшөөрөх цаг болсон бөгөөд үүнд баг хурлын иргэн гүшүүдийн улс төрийн үүрэг оролцооч гэсэн чухал юм аа. Хоёрт үзэл баримтлын шинжилэл буюу намынхаа улс төрийн зорилгыг шинээр томьёолох нь мөрийн хөтөлбөр боловсруулах бодлогоо томьёолох нийгмийн оюун санааны амьдралд хэрхэн байршихтай шууд холбоотой шинжилийн хоёр дахь том зорилт юм аа. Бид Монголын улс төрийн намуудаас түүх, уламжлал, туршлага зэрэг олон зүйлээрээ ялгардагч үзэл баримтлын асуудлаар улам бүр гүн гүнзгий ялгарах бодит шаардлагатай тулгарсан гэж үзэж байна. Өнөөдөр төр засгийн төвшин шийдвэр гаргах эрх мэдлгүй байгаа хэдий ч Монгол Ардын намд улс төрийн шийдвэр гаргах боломж болцоо улс төрийн хүч нөлөө бол бодитоор хадгалагцаар байгаа билээ. Парламентэд хүчтэй сөрөг хүчнийг бүрдүүлж байгаагийн хувьд олон нийтэд хандсан идэвхтэй үйл ажиллагаа өөрчлөлт шинжилтийн уур амьсгалыг зоримог хөндгөн дараа дараагийн сонгуульд бэлтгэх чухал ажлуудын нэг гэж үзэж байна.